MJL One Fighting Championship 아름다운 팀생 해국 도단이 자랑스러운 킬로그램인 진드 샤사코드 도단 도덕가 지크로보다가 신등감을 만들 수 없어 좋은 자랑남인 센치미트론들 흐름스러운 아스타 마자도록 때로 그룹이 대무치인 감바트링 울지바트로 За Сэлэн аймгийн Мандсамд төрсэн 160 см-ийн 26 настай Мазала Виктор Гүдвийн дэмчин Гамбатрын Үлзий бат. За энэ жил Fighting Championship 2020 оны сорилт тулаанд өрсөлдөгч тамирчин Тэго буюу Тэгнгийн Илдава Ялтай болсон байна. За энэ хүү Мазала төвийн Виктори Клуб Мазала төвийн тамирчин Гамбатрын Үлзий бат 66 кг-ын жинд гарч ирж байна. За Үлзий батын дасгалжуулагчаар сам бүхэн дэлхийн авраг Монгол улсын гавьяа тамирчин дамлан багш ажилддаг аа. Ажиллаж байгаа юм байна энэ удаад тийм ээ. Тийм. Одоо энд аваад гарч байгаа тийм. Одоо дасгалжуулж оруулж байгаа. За холбогд тулааны мэдээж хэрэг бүх биеийг шалгана. За бүх биеийг шалгана ямар нэгэн дос одоо хүний нүдэнд орохоор дос төрхийг бол хоригдж байгаа. За шүүгч болоод өөрөө шалгах шүүгчд өөрөө досуудыг төрхөж өгөх ёстой. За энэ MJL Fighting Championship 17-р тэмцээн 57 кг-ын жингийн аврагын бүсний төлөө тулаан байгаа. За энэ дээр шилдэг 8-аас хоцрог үлдсэн 4 тамирчин өрсөлт нь аврагын төлөө. За энэ удаа бол аврагын талаа авраг тамирчин тодорх юм аа. За MJL Fighting Championship буюу аврагын төлөө тоглолтуудыг бол MJL Fighting Championship гэж нэрлэж байгаа. За ранг ах тулаанууд бол Fight Night гэж нэрлэж байгаа. Шандас MMA клубын тамирчин Шагнадорчи Даги Сүрэн. За Даги Сүрэнгийн хувьд бол Зохион аймгийн Отгон суманд төрсэн. За Шамнас ММ-ийн тамирчин Чагна Зоржийн Даги Сүрэн гэж байгаа. За анх тайкондогийн урлагаар хичээлж, олон улсын тайкондогийн урлагаар Зохион аймгийн хичээлж ирсэн тамирчин байгаа. Тэгэхээр энэ Чагна Зоржийн Даги Сүрэнгийн анхны багш нь тайкондогийн дэлхийн хашаа авраг Сандаг Зоржийн Будхуу гэдэг юм байгаа. За түүний одоо энэ тэмцээнд одоо дасгалжуулж байгаа өгшнөр Монгол улсын тулааны одоо дэлхийн авраг Гавья тамирчин Жаданбай Наран Тунгалаг багш дасгалжуулсан байгаа. За Даги Сүрэнгийн хувьд бол 2020 оны 1 сарын 25-нд болсон MJL Fighting Championship сорилт тулаанд дээ алтан очрыг шүүгчнэрийн сандаар ялаад, за MJL Fighting Championship 14-р аврагын бүсний төлөө 8 сарын 22-нд болсон тулаанд Оо зал 2. Зал 2-ыг шүүгчний сандаар ялт байгуулж ирсэн юм байна. За энэ хүмүүс ранг тулаан хийх гэж байна. За MJL Fighting Championship хэрвээ урдлын тулаан нь бол амжилттай одоогийн байдлаар бол 2 дахь октон дээр буюу торон дээр 2 дахь тулаанаа хийх гэж байна. 2020 оны сэрэл тулааны өрсөлдөгч өө Тэгэх боёо тэгэнгийн Илдава ялт байгуулсан Виктория клубын Мазадо төвийн тамирчин Гамбатрын Үлзий Батар. Энэ бол Fighting Championship 15 тэмцээнд 20 тулааны 66 кг-ын жинд часаа хөдөлт тулаан тулалт улаан булан гарс 20 тулаанд 2 тулаа хийж ялт байгуулсан Шандас ММ-ийн тамирчин Чагнадорчи Даги Сүрэн.
шугам ажил одоо команд сонсож таарах зүйл байна. Зя тулаан хилчлээ. Зя тулаан хилж байна. За дагийн сэрэмгийн хувьд бол урталт нь бас Зол 2 гэж Фоксийн тамирчин ялсан байгаа. За тэр ялд нь бол дандаа барилдаанаар илүү явсан учраас 2-1-ийн саналаар ялсан. За энэ Мавши гэрээ буюу толгойн өшгөлд бол бас хүчтэй сайхан гоё сул шидэж байна. За үлзий ятын хувьд бол бас жоохон жижигхэн байх магадaltaй юм байна. Өндрийн хувьд за тийм байна. 7 см намхан юм байна. За маягийн гэрээ буюу урдаас шилт хийж байна. Дагийн сөрөнгөө. Дагийн сөрөнгөө бол улаан болонгаас гарч танирчж байгаа. За хөдөлгөөн барьдсан. Одоо ажиллах хэрэгтэй ингээд сайхан хөлөр нь тоглоод аа нүсрээд загар хамгаалтыг сайхан ямба тавиад тэгэл явах хэрэгтэй те одоо ажиллаад явах хэрэгтэй. За хугацаа бол байгаа хоёр тамирчны хувьд бол сайхан сул шидэд явж байгаа өрсөлдөгч бас юм мэдрүүлээ шүү дээ. За тэгээ хөлөр гараараа одоо аль болохоор сайхан ажиллаад явах хэрэгтэй сул. Яа, энэ жаахан харах хэрэгтэй байна. Яа, ий жаахан яарат байна. Аа, эндээс бол харин өшгөлж энэ дотлогоо тэ. За, энэ чи боо. Энэ сайн шүү. Дохолоо очно. Сая дохолоо ер нь бөөрлөө хамаагүй ингэж өшгөлж болохгүй. Дохоодоо подимаар очвол дохоон дээр очих магадaltaй, өөрөө бишдэх магадaltaй. Шилбийн хэсгээрээ өшгөлөл өөрт илүү. За, ерөнхийдөө бол хөлөөрөө тавтлаад байж гисэн санаа байгаа юм байна да. Ай. За, биеэрээ орж ир зогсчих. Арай чангараад байна. Би жоохон чанга байна. Жоохон сулмаар байна. Жоохон уян болоод жоохон ингээд зөөлрөөд өгмөр байна. Тийм. Яг ингээд жоохон зуурч байгаа нэг хэлээд байгаа нь тэр байхгүй харж байна. Үлзийн дасгалжуулагч ах шин байсан бай. Үлзийн дасгалжуулагч нь Дамлан Бөрөвгав ятгаа. За тийм би Дамлан Бүрмийн одоо явж байна. За сорилт тулаанд бол Үлзий бат. Аа Виктори клуб Мазала төвийн тамирчин гэж явж байгаа юм байна. Аа энэ гоё өшгөлч шүү. Энэ гоё өшгөлт яваад байна. Тэрнийг Дамлан Бүрөө авраг Мазала гэдэг нэртэй клуб байгуулсан байгаа. За түүн дээр бол хүмүүс бас бэлдэж бас холимог тулааны энэ урсгалтаа бас номер оруулж гээ. За саяхан байлдааны самбын дэлхийн аварга байлдааны самбай Монгол улсын говь тамирчин болсон байгаа. За энэ жил бол бас холимог тулааны тамирчид болон одоо аваргууд нэлийн төрийн бас олон медаль шагналууд хүртсэн. За жоохон ажилмаар л байна. Хоёр тамирчны хүлээгээд байна. Арай хэтэрхий хүлээгээд байна тий. Хэтэрхий үйлгээд байна. За хаасан яг л хөөцөө да. Тэгэд энэ цаг өшгөлөөд энэ дээр гарах цогцолтой холбоод явмаар байна шүү дээ. Тэгэл чи шилбэрэл очих хэрэгтэй л дээ. За ингэж за энэ хөл барьсан. За одоо эндээс унагна аа. За барилдаан бол Үлзий хатаас эхэллээ. За цээж нөшгсөн өшгөлтийг бол хаагаад. За хүлээж яасан юм шиг байна. Тэгээд хөл орж ирэхэд барьж аваад одоо өөртөө ашигтай байрлал үүсгэх гэж байна. За дороосон сайн ажиллаж байна шүү дээ. Дагийн сэрэн бол урдлын тулаан дээр бол дандаа барилдаанаар ялдар байгуулсан байна. Гэтэ бас шүүгчдрийн саналаар. За бас хамгаалт мамгаалт бол их мундаг байна. Үлзий хотын хувьд бол бас дагийн сэрэнгийн хувьд бол бас сайн байна. За тайван харах хэрэгтэй. Зөв хүн нэгдүгээр үе явж байгаа шүү дээ. Энд ч бас болоогүй байна. Багш нар нь одоо зөвдгөө өгөөд орилоод байна л дээ. За давтлагаанууд явах хэрэгтэй Үлзий хотын хувьд бол.
өгдөг одоо хөлрөө н кетанд он тий өгдөг одоо гоёр үн цаанд гоёр үн цаахан зүүн өдөр өгдөг болж шүү дээ зүүн хөлрөө тэгэд бус юм нь ажиллахгүй хийвэрчээд байна тий зүгээр одоо төвлөрөлтөө шүү дээ бариулчаад одоо хинд өөрт нь дагийн сэрэнд ашигтай болчиход байна л да за сүүлийн 10 секунд гэсэн чимээ сая явлаа за энэ дагийн сэрэнд өөрт нь ашигтай За цаг дууссан. За тэгэхээр энэ чинь энэ олон төрлөөр тулдаж сурах хэрэгтэй гэдэг нь харагдаж штэ тийм байгаад дээ. Барьж авчаад өөртөө ашигтай нөхцөл үүсгэх чадхаггүй гэдэг чинь хэцүү болж байгаа байхгүй. Тэгэхээр чинь холимог тулаан гэдэг нь бас тулаануудын ноён оргил хэцүү тулаан гэдэг нь бас энэ харагдаж штэ. За саяхан одоо UFC тоглож байгаа Батгэрлийн хувьд бол бас Кобо юу хүн цохилтоор ял тоогоолсон байж байгаа. За Энэ мөн остой энэ жил холбооны бас анхны аваргуудын 2009 оны одоо кикбоксинг 65 аваргуулж исэн. За 2018 онд Эрдэнтед 66 кг-ын жинхэнэ холимог тулааны аваргуулж исэн. Данагийн Батгэрлийн хувьд бол яалтчгүй одоо энэ жил холбооны одоо сайн аваргуудын нэгэ. Дэлхийд бол UFC-д одоо бол өөрийгөө Монголын нэрийг хамгаалсаар явна. Тэгээд Батгэрлэлтэй бас холбооны зүгээс бас амжилт хүсье. Цаас цаашдын тулаанд нь бас Теко буюу техникийн хилтав ялтуудыг олон байгуулаарай гэж ерөөё. За, Дагийн Сүрэн бол сая Үлзий Батсаар барилдаан ихсэн учраас Дагийн Сүрэн Үлзий Бат барилдаан ихлээд Дагийн Сүрэнд ашигтайгаар дууссан саяын барилдаан болов. Одоо энэ хөлөөрөө нэг цэг дээр давтлаад авах хэрэгтэй шүү дээ. Энд өшгөлөөд авах хэрэгтэй шүү дээ. Энэ өөрт нь Тэгээ гарын зогслууд за яг нэг цаг дээр өшгөлөөд авах бол хэрэгтэй өөрт нь шүү дээ. Аа энэ болж ил байна. Ингээд явбал бас болно. Одоо тэр зүү хөлөөр таарна одоо хөлөөр хөл тавтчихад баруун хөлөөсөө бол толгой дээр өшгөлчөөд өндөр өшгөлчөөд тэгээд гартаа холбоод явхад энд өөрт нь бас боломж байна шүү дээ. Аа за тэр арын шолон зогсолт бол сая давталхан дээр их гоё очлоо. За одоо яаж барилдах нь вэ? За барилдаан бол Үлзий Батаас ихэлсэн. Тэгвэл төрөүний барилдаан бол Дагийн Сүрэнд илүү ашигтай байсан. За одоо бол булан шахаад өвдөгнүүд бол их гоё очиж байна. Энэ цаатлыг үлийн аваад талтаа унаж болж ирсэн юм шиг. Эй. За ингээл явах хэрэгтэй. Зээ зэт. Ээ зэт. За мэдээч хэрэг Холимог тулааны шүүлтний гол зарчим нь бол өрсөлдөх тамирчиндаа хэр зэрэг их олон сохирол учруулснараа ялтыг бас авна. За мөн бас барилдааны хэр удаан одоо дээр нь байрлалтай байсан. За мөн гарын оновчтой зохилтууд. За хэр итгэвтэй ажилласан гэдгээрээ одоо шүүгч нар шүүлтийг явуулна. Нийт одоо 3 үеийн тулааны шүүлтийг шүүгчнэр дүгнээд за нэг тамирчин 10 оноотой байна. За хэрвээ дайчин тоглож чадахгүй ямар нэгэн байдлаар одоо тамирчинд шүүгчд одоо энэ жоох муу тоглол одоо өөрийгөө хамгаалаад зугтлаадаа гэдэг юу төрөх юм бол 0.5 оноо хасах эрхтэй. За ингэснээрээ бол 19.5 оноогоор ялагдл хүлээнэ гэсэн үг ээ. Тэгээ гурван шүүгчийн. За энд мушкад татсан. За энэ өнөө барилдаан чи тэгээд эхлэхдээ эхлүүлсэн хүн өөрөө буруу болчих гээд байж тэн чинь. Барилдааны хувьд бол өөрөө эхэлчихээ тэгээд Дагийн Сүрэнд алдчихад байна л да. Дагийн Сүрэн бол сайн хамгаалж байна. Тийм зөв хувьдвар сонгочоод байна өдөөс нь. За одоо Дагийн Сүрэнгийн хувьд бол өөрт нь илүү боломж байгаа юм чинь одоо хөлөөр хоёр хөлөөр давтлаад гартаага холбоод ажиллаад ах хэрэгтэй байна шүү дээ. Барилдаад нэгэнд ашиггүй гэдэг нь харагдаад байна. Оноо нэг алдахгүй байна. Гэхдээ тэр барилдааны санаачлагууд гарахгүй, Дагийн Сүрэнгээс гарахгүй нь тодорхой. Одоо ажиллах хэрэгтэй. Тэгээд тэр наадхаа байнга ажиллаж явах хэрэгтэй. Одоо энэ хөлийг явуулж явах хэрэгтэй. Тэгээд гартаага холбоо. Арай хөл бэрцсэн байх магадлалтай. Баруун хөл. Яагаад гэвэл тохон дэр нилийн төшөлдсөн. Одоо за тэр шүглж. Подиумаар өшгөлөр бол бэрхтэл авах нь магадлан энээр. Айд болохоор хөлөө ясаахан сул шилжээж л гоё очино. Аа за энэ. Барооны ганц л олчаад байна л та. За ээ за энэ аюулч та. За эргэлтээ өшгөлдөө тедрээ эцэг ийсэн.
За араас нь шулуун зогсон. Шулуун зогсолт бол оновчтой боллоо. За нэг тайкондо сүртэй нөхдөр чинь бас энэ хэцүү. Огцон огцон нэг эргэлтээ өргөлтөө хийдэг. Тэгээд тайкондогийнхан чи хөл их ажиллагаа ихтэй шүү дээ. Тийм. Бараг 80% хөл дээр явж байна. За яа. За эргэлтээ өргөлтөө хийгээ. Бас л буцаагаад үлзий бат. Хийлээ. За тэгээ урд гартаа холбогдгоо юм байж харин ганц л зогчод байна тий. Тий. Тэрний чи одоо гурд болгоод юм уу? Тэгээд хийвэл бүр гоё болно шүү. Ер нь бол тамирчдыг харжад гарын зогцтод их цөөхөн байна. Нэгээс илүү зогцох. Ажилгаа цөөн байна. Тэ ажилгаа цөөн байна. За мэдээж холбоц зогх хэрэгтэй биш. Тэ холбоод хөлийн хөшөөлөлт, гарын зогцол ер нь бол дөрөөс тийш контр их юм бол бас унгах магадлал маш өндөр. Тий, тий, тий. Тий, нэг хоёрхан зогцолтоор бол унгаа нэгдэг юм бол бас байх гээ. За тэгээд хуурын шөшгөлөөд тэгээд холбох хэрэгтэй шүү. Цохилтой хоёр хэрэгтэй. Багж байгаад бас юу яаж болох юм те? Тий. За эй за энэ тару. Эй сая болчихсон шүү. Аа. За. Сонирхолтой болгож байна. За толон бол тий төгсгөл дээр бас өөрөө ажиллаад авлаа хоёлаа. За хоёр тамирчны хувьд бол хоёлаа. Болол хоёрдугаар үе сайхан дуусглаа. За гэхдээ бол би энэ дэх хөрөнгө очруулсан ёо бол том баг байлаа. За Монголын тулааны шилдэг тамирчдын холбоо 2009 онд үүсгэн байгуулагдсан. За түүнээс хойш одоо манай холбоо нь за удаар шуруулсан биш. За энэ сар тэр. За энэ эргэлтээ шүү. Яг цээжинд нь ороагүй юм байна. За энэ болоод ялцчихсан цээжинд нь ороод ухраад шалсан юм байна. За 3 дугаар үе эхэллээ. За хоёр тамирчны хувьд бол та юу гэж үздэг вэ? Хэрэв шүүхч байсан бол одоо би бол ер нь ялалтыг одоо тайлбарлаж явах хугацаанд ер нь тэр нь яллаа гэж хэлэх дурггүй. Мэдээ шүүж байгаа учраас. За энэ одоо 3 дугаар үе дээр хэн ухаантай ажилласан? Одоо яаж зөв арга барил сонгосон? Багшаасаа хэлсний хэн хийв гэдгэл ялна. Одоо үр тодорхой. Тэр үү. За миний бодлоор бол Үлзий Батар дандаа барилдаа эхэлж байгаа. Тэгээд дандаа дагийн сүрэнд өөрт нь ашигтай болж төгсчээд байгаа ч үүтэй. Тэгэхээр бол бас хэрвээ барилдах юм бол дагийн сэр илүү байна л гэж харагдаж байна. За тэр харъв уу? За. Эй, сая. Бас их гоё очлоо. Тий. За. За. Үлзий батал жоохон ажилчмаар байна да гарын зөвхөлтүүдийг олон ингэ тэ үлээгээд байна арай хэдэнд үлээгээд байна чи дагийн сүрэнч гэсэн бас ажилчмаар л сайхан одоо 3 дугаар үе шүү дээ одоо би тавирч 2 үе толчихсон одоо сайхан болцсон байгаа шүү барил аа за энэ сая болоод яалтчгүй хүлээж ирсэн байна артлын гараас за ээ одоо нэг жоохон ажиллагаанад хоёр тал хоёлаа гарын зөвхөлтүүд маш цөөн байна гарын зөвхөлт одоо баруун зөвхөлтгөн багтаа яг юм үед Сая бол одоо хуурсан шүү дээ. Тэгээ төгтөг бай. Гарын зөвхөлтүүд маш цөөн байна л да. Тийм байна. Бэлтгэл дээр их хэрэгтэй байна энэ. Гарын ажиллагааг олон хийж ингээд цогцолтой биш ажиллаж ийж хүндээ хүрдэс та. За одоо багш нар бол чөлөөтэй зөвлөгөө өгөөд байдаг. Өөрсдөө хийдгүү. За мөн тэгээд урд гар дуусгадгүү. Баруун гараар шидчихэд дахиад Яг энэ дээр дутчих байгаа байхгүй юу? Одоо ядаж 3 цог хэрэгтэй байна. Тэгээ 3 цогөд явах бол болно шүү дээ. Явахгүй байна. Өөрөөр хэл барилдаан төгсгөл буруу болчиход болохоор өөр юм хийх хүчрээ олохгүй болчихлоо. Одоо энэ үлжи хотын хувьд л өөр явах хэрэгтэй байна шүү дээ энэ төрч. Яг ажилмаар л байна тий. Тэгээ ажиллагаа байхгүй хүлээгээд байна. Нөгөө хүн дээр хүргээд тэгээ цогөөч тий. Аа яах гэж ингэж бэлдвэ. Тэгээ цогөөч. Заач одоо аа нөгөөдх нь хилчих юм аа тэгээд дагийн сүрэн ажилчаад авах юм. За. Гаргаад байна. Хоёр цохилтой нэг шахан гаргалаа. Тэгтээ их гой хөнгөнд тоглож байна. Одоо 3 дугаар үе гэхэд бас л 5 минутаар. Тий. Өтөө 10 минут болчиход байгаа. 15 минутын хугацаа сайн ажиллаж байна шүү. Бэлтгэл сайн хийсэн байна. Тэгээд баг гарын зохилт боллоо байна. Тийм. Шахан гараа ажиллахгүй байна. Аа, энэ гоё шүү. Сая зүүн гарын энэ чинь солгоо өрдөг хүм байна энэ. Харв уу? Одоо дахиад явуулаа чи. Сайн хардаг бол хажуу батмаар байна тийм. Тийм. Дагаш орон бол өөрөөсөө барилдаа эхлэхгүй байна. Дандаа
өчигөө тийм барилдаан дээр өөртөө ашигтайгаар төгсгчөөд бас аргалчаад сай баруунд оногцсон шүү. Дагисрынгийн баруунд оногцсон. Одоо дагисрын барилдаад унгаана гэж байхгүй энэ хотлоо болоод байна. Ан чи өчигөө тийм барилдаан буруу болчиход байна. Барилдчих гэж гараа жоохон дээр авдаг юм уу? Жоохон дээр ав. За тэгээд яваач. За ямар сайн надад харинсгүй. Ээ тэр байхгүй юу. За одоо хаанцхан байж л дээ. Нэг зөхөд байна. Харин холбомор байж л дээ одоо. Олон контр явах хэрэгтэй. Тий, тий. Давтаа давтаа зөгчих хэрэгтэй. 2 3 зөхөд. Хитргийн үлийгээд байна. Аа. Тэгээ ганц л айж явах л зөвлөө тийм ээ. Тий, тий. Оновчтой нэг яг нэг тийм хортой сайхан суулт эсрээд оновчтой зөгчихгүй байна л да. Тэ? Онохгүй байхгүй ингээд богнох хагас хажуу ч юм шиг зөвхөн. А үлжиотын гар жоохон цохилт тийм юу гоё болдгоо байна. Жоохон гарынхаа бэлтгэл дээр анхаарах хэрэгтэй. Зөв, сая өшгөлдөг зөв. Үлжиот сая зөв өшгөсөн зүйлээс. Эрдэс алга хоёр тамирчны хувьд бол тээ. Тий. Энд дээр их ажиллах хэрэгтэй бол багш нарыг анхаарах хэрэгтэй байна. Гарын контрол маш цөөхөн байна. Хөлийн өршөлт маш цөөхөн байна. Ингиж их сурцад хүлээж яхаар. За одоо барилдна. За татаад. Жохон татаад. Унгаагаа давх хэрэгтэй. За сүүлийн 10 секунд байсан байна. За тэгээд. Сүүлийн 10 секунд. Цаг дуусах гэж. Цаг. За. За яг хөө тодан бол их ядраа цөөд усангүй. За сайхан ажиллах нь ажиллаад 15 минутын туршид тулдж л өрхөлтөө сайхан тулаа үзүүлчтэй зүгээр. За одоо шүүгч нарын бүрэлдэхүүн танилцуулна. Тамирчин хүний хамгийн хэцүү хүлээдэг үуч. Дуустгүй уддаг хугацаа тий. За улаан болон гин тамирчин. За. За улаан болон. За улаан болонгийн тамирчин 3-0-ийн саналаар Завхан аймгийн Отгон суманд орсон Шандас ММ-ийн тамирчин Чагнаад орж ин Дагийн сүрэн ялтыг авж байна. За энэ ажиллаад байсан л да. Яаж өлжийн хотын хувьд бол барилдаан түншгэл буруулчихсан тийм. Энэ Дагийн сүрэн тэрний аргалчаад байхгүй. За Монголын талаар шилжих тамирчдын холбооны гэж юм хэлэж батгүй. Шаналыг гаргаж байна. Би батгүй ч өөрөө өндөг талаар цаад байна шүү дээ.